Комментаторын төлөвийн удаагийн дугаараар бид нар Монгол улсын төсөв, санхүү, ёс зүй, хариуцлагын тухай ярилцсан. Энэ хоёр том нам чинь нийлж байгаад ерөөсөө явуулт хүмэл. Чин шууд шүүхтэр ингээд нөлөөлөд унгаац. За өнөөдөр үндэсний аюулгүй байдал тусгай тогтнол бол Монгол үндэстний өөрийн бичигдсэн шиг байсан биш үү? Мэргэжлийн засгийн газар нөгөө нэг мэргэжлийн санхүүч. Гэтэл яасан бэ гэхээр банкуд жишээлбэл хуулийн хэлтийн байгууллагыг шопротлоод ингээд томилдсон. Муу хуультай байснаас тэр хэвлэлийн эрхчлөлөөг боосон хуультай байснаас огт хуульгүй байсан дээр. Би энэ эрхчлөлөнд маш их Нөгөө авилга хулгаагаар популизм хийгээд ингээд нэг хулгаас нөгөө хулгаач дарддаг ингээд хэрэгсэл болоод ард түмэн ингээд хоёр. Тэгэхээр энэ гишүүдийн өмчлөдөг байдал чинь цөөхөн монголчуудыг хуваагаад байна. Сайн байсан байх хүмүүс ч комментаторын төлөвийн дугаар ихэд бэлэн болж байна. Энэ удаа комментаторын төлөвийн баг Итүгэн дээд сургуулийн захирлын өрөөнд зөвлөгч байна. За Итүгэн дээд сургууль гэж Монголын боловсролын салбарт түүч хэлж байгаа. Монголын боловсролын салбарын салбарчийн өнгө төрх нээсэн ийм сургуулийн үүсгэн байгуулагч захирал. За эдийн засгийн ухааны доктор активч нэм зөвхөн удирдлагаар хүлцээд байна. Та сайхан үйлчж байна уу? Сайхан. Одоо сайхан үйлчээд сайхан үйлчж байна. Сайхан үйлчж. За таныг би эртнээс мэдхий. Ер нь бол улсын хурлын гишүүн болохоос өмнө мэдхий. Таныг бол эдийн засгийн багш ням зайд гэдэг. Тухайн үед би утгасаа сонд ажилладаг байлаа. Тэгэхээр та бол бас манай салбарт бас орж ирж ирсэн. Би сандын ихтгэлт ба эдийн засгийн сэтгэлгээ гэдэг энэ нийтлэл бичиж орж ирж ирсэн. Их олон хүнд хүрж ирсэн. Их өөр хандлагаар бичсэн. Ер нь бол тэр үед маш олон нийтлэл бичдэг байсан боловч энэ нийтлэл их өөр өнгө төрхтэй байсан. 90-ад оны зааг дээр бол манай эдийн засгийн байдал зогсон болоод улс орноо яаж өөрчлөх үү, яаж шинжлэх үү гэд тэр үеийн залуучууд биднэрт бол их анхаарал татсан сэдв байсан. Тэгээ энэ тэнд уулзаж ярьдаг, улс орныхоо хөгжлийн талаар санаа зовдөг тийм үе байсан л да. Тэгээ манай орон энэ зах зээлийн нийгэм шилжиж орхон зүйтэй юм байна гэсэн ийм ойлголт тэр үед надад төрчихсөн байсан. Гэхдээ би энэ одоогийн мундаг залуучууд шиг бас нэг хүний их ардчил талаас нь бол Монголын нийгэм болохгүй байгааг олж хардсан тийм зүйл надад байгаагүй л дээ. Тэгэхдээ эдийн засгийн талаас нь бол болохгүй байна гэдэг зүйл бол надад ойлгогдчихсэн. Цаашдаа эдийн засаг болохгүй нэ гэсэн ийм ойлголттой болцсон байсан. Хангалттай тохиогдсон байсан. Хангалттай мессеж тохионод өгөгдсөн байсан. Тэгээд тэр үед ингээд эдийн засгийн өсөлтийн хурд, динамик, за тэгэл шинэхэн гарч ирж байгаа энэ зах зээлийн нийгэм шилжих гэж байгаатай холбогдоод инфляцч гэдэг юм уу, энэ шин ойлголтуудыг ард түмэнд яг эдийн засгийн хэлээр нь ойлгуулна гэдэг бол хэцүү зүйл байсан л да. Тийм болох учраас бид нар бол ямар ч гэсэн Монголын нийгэмд бол энэ өөрийн өмчтэй байж хийсэн бүтээгдэхүүнээ өөрөө хэдийг үйлдвэрлэхээ, хэдэн төгрөгөөр борлуулахаа, хаана борлуулахаа, хаана зархаа өөрөө шийддэг ийм эдийн засгийн ардчилтай товар үйлдвэрлэгчид аж ахуй нэгжүүд байх ёстой маа гэдэг ийм төсөөлөл бол биднэрт байсан. Тийм учраас анхны өгүүлбэрүүдийг бол жирийн хүмүүст ойлгохын тулд тунгалаг тамирын итгэлтийг энэ гол баатар болгож хэлээ. Тунгалаг тамир хэрэг хүн болгон мэднэ. Итгэл баян дээр хүн болгон мэднэ тий. Тэгэхээр би илүү юу гэдэг тэр олон нийт хүрэхэд их ойлгомжтой байсан баг. Дөт байсан баг. Тий. Тэгээд тийм учраас тэр үед бас нийгэм их гоё байж гэж би боддгийг. Өөрөөр хэлбэл би тунгалаг тамирын итгэлтийг дүрээр нь зохиолын томоохон өгүүлэл бичээд урлаг утгаа зохиолсны тэргүүн өгүүллийн шагналыг аваад ингэж яхад
хүмүүсээс надад зөндөө их захидлууд ирдэг байсан. Гэхдээ та яаж хоныг 2000 төгрөгөөр зарах гэдэг юм бэ? Тэр аргыг хэлж өгөөч гэх мэтчлэнгээ маш олон захианууд ирж урам оруулдаг байсан. Тийм учраас тэндээс урам аваад, тэндээс одоо сэтгэл санааны дэмжлэг аваад, тэгээд би тунгалаг тамирын ихтгэлтийг ерөөсөө зах зээл шилжих хамгийн сонирхолтой дүрээр ард түмэндээ том мессеж өгөх нь гоё зүйл юм байна, мундаг зүйл юм байна гэж бодоод тэгээд тунгалаг тамирыг би тунгалаг тамирын ихтгэлтийг нэгдлийн дарга болгож бичсэн. Менежер ихтгэлт болгож бичсэн. 8-ын ихтгэлт болгож бичсэн. Цааш нь тий. Тэгээ цааш нь ингээ хөгжүүлээд. Тэгээ тэр юу бол Монголын одоо эдийн засгт одоо зах зээлийн нийгэмд шилжихэд одоо эдийн засгч миний хувьд хувь нэмрээ оруулж байгаа сэхэтнийхээ хувьд мэрэгчлэнийхээ хувьд Монголынхаа нийгэмд хувь нэмэр болох гэсэн л ийм л оролдлого тэрний л үр дүн байсан. Би одоо энэ ингээл харж байхад бол ер нь бол энэ мөнгө зөв зарах ухаан гэж байна. Мөнгө зөв зарах ухаан энэ их ухаан тий. Яг ер нь бол эдийн засгийн хувьд одоо ер нь эдийн засаг гэж ер нь одоо яг юу юм бэ маш товчхон манай бас иргэд бас үзэгчтэй ойлгохдохоор тий. Тэр мөнгө зарах ухаан гэдгийг хэлээ. Зүгээр ер нь одоо бид нарт эдийн засгийн онолдор бол Марксийн капиталыг ерөнхийд нь судлаад бүр тодорхой үзээд тэгээ улс төрийн эдийн засгийн ухааныг сурах гэдэг бичгээр бол одоо урьдчилгаа капиталтай байх тэрүүгээр одоо эхний үйлдвэрлэлийн зардлуудаа бий болгох тэгээ тэр нь нэмэгдсэн өртөг болтлоо хуурах тийм Марксийн капиталын түгээмэл томьёог ойлгож ярьдаг байсан байхгүй юу. Тэгээ тэр томьёогийн томьёогийн чинь бол жирийн хүмүүсүүд энгийн ард түмэн бол шууд ойлгоод хэрэгжилчих гэсэн байдгүй юм. Тийм учраас би юу гэсэн ойлголт тавьсан бэ гэхээр итгэлтийн тэр сохор зоосогч болов сэгсэлж ивэл одоо үрэшгээ өгдөг юм а гэж ингэж хэлж байгаагаар тэр гаргаж байгаагаар хэлбэд. Өөрөөр хэлбэл мөнгө эргэлтэнд ингэж байх хэвээр. Одоо манай урд хөрш шиг тийм ээ. Тий. Байнгын эргэлтэнд мөнгөний эргэлтийг барьж явах хэвээр. Одоо мөнгө зээлийн бодлого гэсэн тэр шүү дээ. Улсын том хэмжээнд тэр одоо цусны эргэлтэн гэсэн үг мөнгөний эргэлт болов. Тийм учраас энүүгээр бол маш том асуудлууд шийдэгддэг. Жишээлх юм бол ордны Францын 16 дугаар Людвигийн эмч Кене гэж хүн байсан. Эмч хүн. Кене энийг яг Монгол хүний эдийн засгийг, улс орны эдийн засгийг бол яг хүний биеийн анатомоор жишээ аналог хийж авч үзээд тэгээд шилжсэн байдаг шүү дээ. Надад 5 миллиард ливр өгч би Франц орны эдийн засгийг удирдах гэж хэлжсэн байдаг шүү дээ. Их сонин. Тийм учраас энийг бол маш чухал зүйл гэж ингэж үзэх хэрэгтэй. Тийм байна. Тэгээд тэр үе тэр тухайд гэсэн бас Марксийн том бүтээлүүдэд бол энэ бол өнөөгийн сэтгэл энэ үеийг хүртэлх эдийн засгийн сэтгэлгээний хамгийн агууна гэж ингэж хэлсэн байдаг. Тийм учраас энэ мөнгөний эргэлтийн хөдөлгөөний асуудал бол эдийн засгчдын номер 1 асуудал нь анхаарал тавих асуудал нь энэ мөн. Та одоо бол Монголын бас боловсролын салбарын бас тодорхойлогч нэг болсон. Этүүгийн дээд сургууль бол одоо яг ийм хэмжээнд хүрсэн байгаа тий. Тэгэхээр бол боловсрол өөрөө маш том хөрөнгө оруулалт гэж би хавьдаардаг байхгүй. Энэ бол одоо энэ бол ихтэй үлдэцтэй тий, хүртээмжтэй. Тэгээд талаас бас нэрийг ханы зорж ирсэн. Тэгээд Итүүгийн дээд сургууль. Итүүгийн гэдэг бол одоо бас энэ одоо нэр нь сонсож байгаа байхгүй. Итүүгийн гэдэг. Тий. Бас энэ урд хойж хүн болгон тэгж хэрэгэлдээд байдаг сонсоод байдаг нэр биш. Яг уу ер нь 90-ад оны залуучууд бид нарт бол нэг филе дээр 2 хоног үзэх юм аз тохиосон. Нэг филе дээр бид нарын социализм гэдэг юмыг маш сайн үзсэн. Сайн юм чих ойлгосон, киноны хэцүү юм чих ойлгосон, болохгүй юм чих мэдсэн. Дахиад тэр филе дээр энэ капиталист нийгмийн гэдэг киног бас үзэх юм хувь зохиосон. Өөрөө бас тоглогч болсон тий. Тэг өөрөө тоглогч нь болж урах болсон. Тэгээд бидний үеийн залуучууд тэр тусмаа надтай Монгол улсын их сургуульд цуг багш болж ажиллаж байсан олон залуучууд чадах юм улс орондоо хий гэж бид нар ялцгаадаг байсан, цуглаад ярьдаг байсан. Тэгээд миний одоо чадах юм би дотроо бодож байгаа нэг хувийн их сургууль байгуулвал хамгийн чухал юм байна гэсэн юм ойлголт надад төсөөлөлд бол байсан. Тэгээд тэрнийхээ төлөө өнөөдрийг хүртэл ажилласан. Тэгэхдээ энэ нэрийг бол их чухал зүйл байдаг. Одоо энэ манайхан бол нэрийг өгөхдөө бол бас яхан бодмоор юм байдаг. Би бол мэдээч хэрэг одоо Завхан нутагт төрсэн учраас тэр уулын зүүн сувдан төрсэн учраас энэ Завхны отгон тэнгэр уулын нэр буюу уугуул нэр Итүүгэн уулаар нэрлэх юмсан гэдэг хүсэл надад байсан.
Гэхдээ энэ нь гол биш байсан. Америк судлалын сэтгүүлд дэлхий дээр хуурай газар нэгч байхгүй цэвэр одоо ийм усан бөмбөлөг байхад тэр усан дундаас зохиосон анхны хүчирхийг хадвал итүүгэн уул гэж судлаач тогтоосон байдаг. Өөрөөр хэлбэл энд анхны хад гарч ирсэн нь л тэр хуурай газрын эхлэл байна. Эхлэл болсон. Хүн, тарваг, зурм, сармагчин юу гэдгийг одоо гахаач гэдэг юм уу бүх хуурай газрын амьдралын эхлэл нь болж гисэн. Тэгээ тэндээс би үндэслээд юу гэсэн ойлголт төрсөн бэ гэхээр ерөөсөө энэ эхлэл болж байгаа энэ утга нь итүүгэн их сургууль сурж байгаа, итүүгэн сургууль сурж байгаа залуучуудын шинэ амьдралын, хүчирхэг амьдралын, сайн сайхан амьдралынх нь эхлэл нь болохын байна гэдэг ийм бэлэгдлийг бодож би нэр өгсөн. Тэгтээ ч гэсэн тэр үед би менежментийн онлог сургуульд уншиж байхдаа ер нь заавал нэг утгатай нэр өгөхөөсөө илүү цөөхөн үсгээр 6 үсгнээс илүү үсгтэй нэрээр компани нөхөрлөлөө байгуулах зүйлийг битгий нэрж байгаараа гэж оюутнууд заадаг байсан. Тэгээ итүүгэн гэхэд 6 үсэг орж байгаа учраас миний хичээл зааж байгаа зүйлтэй зөрчилдөхгүй гоё таарж исэн учраас итүүгэн гэд нэрлсэн. Одоо энэ анх цохожсэн одоо хаад гэдэг хэлэхэд бол анх бол итүүгэн дээр цохол 2 багштай 36 оюутантай гэсэн. Одоо бол энэ бол одоо том сургууль болсон. Тэгээ яг анх 2 багштай гэдэг чинь би өөрийнхөө найзтай цуг эхэлсэн гэсэн үг. Тэгээ 36 оюутан бол голбол миний сайн таньдаг найз нарын хүүхдүүд, ах дүүсийн хүүхдүүд л нэлээд зөнхөлж ордог шүү дээ хоёрын сургуультай. Тий, одоо бол яг итүүгэн сургууль 160 үндсэн багштай. Цагийн багшаар бол 500 болох баг. Нийт оюутны тоо 6000-д хүрсэн гэж үздэг. Сургууль ирэхээр бол одоо бид нар ч ингээд адилхан ингээд оюутан сурч байхдаас боддог шүү дээ. Ямар мэрэгчтэй болох вэ гээл тий. Тэгэл ямар хэн болох вэ гэдэг асуудлуудыг тавьдаг шүү дээ. Тэ хаан сурах вэ? Цаашдаа яаж амьдрах вэ гээл. Тэгэхээр хүн бол хоёр сонголтыг хийдэг гэж бас залуу байхдаа бол. Нэг сонголт нь болохоор боловсрол, мэрэгчлийн сонголт, хойд сонголт, ханийн сонголт гэж тий. Энэ хоёр сонголтын нэг гол сонголт бол яг харахгүй боловсрол. Тий. Яг үнэ. Тэгэхээр энэ одоо өнөөдрийн энэ яриа Монгол боловсрол байх ямар хуу байх уу гэдэг асуудлыг хөндөд байгаа асуудал бол Монголын дотоод талын асуудал байхаас илүүтэй гадна талын глобалчлалын үеийн том давалгаанаас үүсэлтэй байдлууд бол байгаамаа. Гадна талд байж байгаа өөрчлөлтийг бид нар анзаарахгүйгээр байх нь аргагүй. Одоо надад байгаа судалгааны материалуудыг ингээ харж байхад бол 5 жил тутамд 7000 мэрэгжил устдаж алга болж байна. Өшөө тэрнээс дутуугүй тооны мэрэгжил шинээр бий болж байна. Ийм их хувьсамтай нөхцөлд ерөөсөө заавал нэг ийм анхнаас мэрэгчлэрээ байна гэж юм уу? Эсвэл ингээд баахан тэр мэрэгжлийн үн цэнгүй болох байдал руу залуучуудыг түлхсэн байдалд оруулахгүйгээр энэ өөрчлөгдөж байгаа нийгмийн өнгө төрх дизайн энэ өөрчлөгдөж нийгмийн гүн чанараас нь мөн чанар гүннээс нь ургуулж гарч ирсэн тийм мэрэгжлүүдийг их сургуулиуд бий болгодог. Их сургууль их уян хатан байж ич дараагийн нийгэмдээ том хэрэгтэй ийм зүйлүүд гарах хэрэгтэй болов уу гэж би ингэж бодоод байна. Ер нь одоо манай Монголын одоо ингээд өнөөдрийн боловсролын салбар бол ерөнхийдөө юу гэдэг нэлээ хүнд одоо нөхцөлтэй байгаа гэсэн одоо ийм ойлголт одоо нийт иргэдэд байгаа. Тэгээ энийг одоо манай боловсролын сайд ч өөрөө хэлж байгаа. Тэ энэ нэгтэй сургуулиудын өнөөдрийн байдлыг бол өөрчлөхгүй бол цаашдаа энэ байдлаар явах боломжгүй гэдгийг хэлээд байгаа. Тэ тодорхой арга хэмжээнд авъя гэж байгаа. Тэгээд юу гэдэг бис өнгөрсөн одоо ингээд бас хавар ингээд бас ихтэй сургуулиудаар очиж багш нартаа уулзж байхад бол асуудлууд их ярьжсэн юм бол оюутантай байж л их сургуулиуд амьдрнаа л гэсэн асуудлыг ярьж байлаа шүү дээ. Тэ? Тэгээд одоо яаж оюутан эсрэг авах уу гэдэг асуудал ярьж байгаа. Тэ? Тэгэхээр би бол итүүгэн сургуулийг харахад итүүгэн бол одоо тэр бол оюутантай байх нь одоо тийм яг тэдний одоо бодоод байгаа зүйл бас биш юм уу гэж би анзаарсан байхгүй. Одоо цаашдаа ямар байх вэ боловсрол гэдгийг бол манай дээд удирдлагууч ярьж ил байна. Бид нар ч ойлгож ил байна. Бид нар бас янз бүрийн бичиж байгаа өгүүлэлтэй эрдэмтний хурал дээр бас санаагаа илэрхийлэх. Манай боловсрол одоо ерөөсөө эдийн засгта дарамттай төсвийн одоо том хувийг эзэлдэг ийм систем хിവэрэл яваад байгаа. Энэ бол маш хэцүү зүйл. Одоо жишээ нь энэ онд гэхэд бол Австралийн гадаадад өөрөлдвөл боловсрлоо экспортлоод гэсэн үг. Магистр, докторт хүн сургаж сурж байгаа орлого нь Австралийн экспортлоод хамгийн гол бүтээгдэхүүн нүүрсний орлогоос давлаа гэж байна. Өөрөөр хэлбэл бүр үндсэн үйлдвэрлэлээс нь давуу нэмэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг салбар болтлоо боловсрол хөгжиж байгаа.
А манай Монголд болохоор бол дарамттай эдийн засгтай дарамттай төсөв дээр оршин тогтож амьдардаг ийм юмараа яваад байгаа. Тэгэхээр энэ үндсэн хэмжээгээр оронгоор эдийн засгийн хэмжээгээр энэ өөрчлөлт шинжилт орохгүйгээр манай боловсролыг бол цааш нь бүтэлтэй хөгжүүлж чадахгүй байх л гэж би ингэж боддог шүү дээ. Тийм учраас сургууль оршин тогтнохын үндэс нь хэдэн оюутантай байх асуудал биш. Тухайн улс орондоо хэрэгтэй боловсролын бүтцийг бий болгох асуудал. Гэтэл өнөөгийн боловсрол гэдэг бол мэдлэгийг дамжуулж авдаг боловсрол биш, мэдлэгийг бүтээдэг. Тэр бүтээсэн мэдлэгээрээ үнэт зүйлийг дахиж дараагийн шатанд бүтээдэг. Тэрүүгээрээ эрсдлээ хүлээж амьдралынхаа төлөө сайн амьдралаа бий болгодог. Ийм өндөр түвшинд шаардлага, боловсролын шаардлага гарч ирж байгаа учраас дараагийн шатанд бол ерөөсөө боловсрол бол дунд мэрэгчлээ юу, дээд мэрэгчлээ юу гэдэг асуудал байхаасаа илүү үнэт зүйл бүтээж гэнэ үү, мэдлэг бүтээж гэнэ үү, нийгэмдээ үн цэнтэй байж чадж гэнэ үү гэдэг асуудал нь энэ боловсролын хамгийн их тодорхойлох гол зүйл нь болж хувирсан гэж би үзэж байна. Чадвар гэсэн үг. Чадвар гэсэн үг. Тий? Чадвар гэсэн үг. Чадвартай одоо боловсруулчин гараад тий. Тэгээ шууд одоо юу гэдэг ажил мэргэжил дээр орох тий. Одоо дээд боловсролын систем дотор ингээд мэдлэгийг өгөх байхаасаа илүү мэдлэг өгдөг. Мэдлэгийг бүтээж өгдөг. Тэгээд тэрүүн дотроо хандлага, харьцаа гэдэг юм тогтвортой элементүүдийг аль болохоор оруулж өгнө. Тэгэхгүй бол энэ хурдан мэргэжил солигдож байгаа нөхцөл тогтвортой элементийн бүтэц бага байх юм бол дорхлоо тэр мэргэжил дуусчихна. Тэгээд дараагаар нь яг мэргэжлэрээ өөрөө борлуулад өөрийгөө мэргэжлийнхээ үн цэнийг борлуулад эзэмсэн мэргэжлийнхээ чадварыг худалдаад амьдрах тэр төвшөнд оюутнуудаа бэлтгэж ижил бид нар энэ нийгэм улс орон хөгжинэ. Тийм учраас чадамж, тогтвортой хандлага, тэгээд суур мэдлэг гэсэн энэ гурван том бүрэлдэхүүн дээр одоо цагийн боловсрол тогтож байгаа. Манай Нүүр ам судлалын сургуулийн 4-р курс 407 дугаар группийн Нүүр амны эмнэлзэн удирдгал хичээл ороод ингээд байж байна. Тэгээ яг ингээд бодит хүн дээр ажиллаж байгаа юм шиг энэ модулууд дээр ажиллах боломжтой. Тий. Гардын ажиллагааны хувьд бол айгүй материалын бааз нь айгүй сайн, эмчилгээний материал энтрийн сургуулиас айгүй сайн хангаж өгдөг. Ер нь бол яг би өөрөө нэг Солонгост төгссөн аахгүй юу. Тэгээ яг Солонгост ч гэсэн Нүүр ам судлалын сургуулийн оюутнууд нь яг ийм креслүүдээр ингэж ажилладаг. Тэгээд яг Монголд ирээд ингээд багшилж байхдаа манай орны ингээ оюутнууд яг энэ дээр яг тэр хөгжинөлттэй орны оюутнууд шиг ингэж ажиллаж байгааг харахад бас амар гоё юм. Би одоо Итүгэн дээд сургуулийн хувьд л бас сонсож байхад бол ингээд багш нараа сонссон. Танаа би тэр одоо юу гэдэг хэдийгээр одоо ой болоогүй ч гэсэн бас ингээд инновацийн өдрүүдэд зохион байгуулж очиж сонирхсон. Тэгээд ингээд сонирхож байхад бол ер нь бол Итүгэн дээд сургууль бол одоо юу гэдэг нэг юм ер нь өөрийн зарчим, өөрийн хандлага нь бусад одоо юу гэдэг хоёр сургуулиудаас арай өөр юм уу гэж анзаарсан. Юу гэдэг тэр нь юу гэхээр бол юу гэдэг Итүгэн дээд сургууль одоо нэр хүнд гэдэг юм уу? Одоо энэ бол их өндөр болсон юм байна. Тэ? Оюутны эсрэг нэлээд хангалттай байгаа юм. Хэрвээ оюутны тоогоо өсөх бүрэн боломжтой байна гэж харсан. Гэхдээ Итүгэн дээд сургуулийн хувьд би харахад бол энэ таны одоо бодлого барьж байгаа баримтлал харахад бол ер нь бас таны тэр одоо тэр инновациудад ирсэн хүмүүс хэлжээс үгээс би анзаархад Итүгэн дээд сургууль бол одоо нэгдүгээр бол одоо юу гэдэг их томрохыг зорилгоо болгохгүй байна гэж тэ. Тэгээ болох боломж байсан ч гэсэн. Тэрний оронд одоо юу гэдэг одоо ийм сайн одоо юу гэдэг ийм чадамжтай одоо гүд гэж яриад байсан шүү дээ. Бийг одоо ихтэй бийг сургууль байснаас гүд ийм сургууль байх ийм зорилго тавьсан байна гэж. Одоо би бол ингээд 130 кг жинтэй тийм авар болохыг би хүсэхгүй байна. Магадгүй 70-80 кг жинтэй баасанхуу начлах уу. Тий. Хөнгө шингэн дээ. Чадамж өндөртэй тийм сургуулийн төлөө би хурдтай тий. Хурдтай. Энтэй холбогдуулаад Итүгэн сургууль Монголын үр царайг яаж өөрчлөх вэ? Энэ л Итүгэн сургуулийн хамгийн том асуудал нь. Энтэй холбогдуулаад Монголын нүүр царайг өөрчлөх 1000 энтерпренер бэлтгэнэ гэдэг ийм хөтөлбөр тавьсан. Дараа нь энэ хөтөлбөрийнхээ сургалтуудыг хийсэн. Дараагаар нь одоо өөрийнхөө сургуулийн 24 ментор багшийг бэлтгэсэн. Тэгээд анхны 1000 хүнийхээ 240 хүний сургалтанд хийгээд төгсөөд тэдний мэрэгжлээ одоо оюутан сурдаг үндсэн мэрэгжлээсээ гадна тийм энтерпренерийн чиглэлээр 240 оюутан суралцаад мэрэгжлийн тэр чиглэлийнхээ мэдлэгээ эзэмшээд тэгээд анхныхаа бүтээгдэхүүнүүдийг хийсэн. Тэр 240-оос 60 гаруй
сайн бүтээгдэхүүнүүд гарч ирсэн. 60 гарангаас нь дахиад нэгтгэж байгаа 6 сайн баг гарсан. Тэр 6 сайн багийнхаа бол Төрийн банк, Хаан банк, Голомт банк тэгээ шааркуудыг урьад бүтээгдэхүүний инновацийн үзэсгэлэн бид нар одоо энэ оны 5 сард хийсэн. Тэгээд тэн дээр манай оюутнууд оюутан байхдаа бүтээгдэхүүнээ хийж тэрвнийг компаниудад танилцуулж 110 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг шааркуудаас, банкудаас авч чадсан байгаа. Энэ бол юу харуулсан бэ гэхээр манай оюутнууд зөвхөн сураад ингээд итгэхгүй явдаг биш. Өөрөө сурж байхдаа бүтээгдэхүүнээ хийж эхэлсэн. Шинэ үзэгдэл. Сурж байхдаа компани байгуулсан. Шинэ үзэгдэл. Сая одоо та сая ярьж байна. Манай сургуулийн үзэсгэлэн үзсэн баг. Оюутнууд одоо манай инженерийн ангийн оюутнууд цахилгаан машин хийсэн байсан шүү дээ. Маш том зүйл. Маш олон хүүхдүүд аппликейшнүүд хийж тавьсан байсан. Монголын тулгымцсан асуудлуудыг ялангуяа хотын хөгжилтэй холбоотой асуудлууд дээр аппликейшнүүд хийгээ тэрнийгээ борлуулад оюуны өмчийн баталгаажлын бичгээ аваад бас саятан оюутнууд нэлээд олноороо гарч ирснийг тэр үзэсгэлэнгээс харж ирсэн баг. Тэр оюутнууд маань одоо сурч явах үедээ өөрөө өөрийгөө одоо цалинжуулаад тий одоо төлбөрөө өөрөө төлөх чадвартай оюутнууд танад байна. Тий. Ер нь юу штэ одоо ингээд манайд телевизийг үзчихсэн чигээр нэг их хурлын гишүүн ярьж байхдаа одоо энэ сургуулиуд олон байна, их дарамт үзүүлж байна, ээж аваа амьдралыг хэцүү болгож байна гэдэг. Үнэ хэрэг дээр тийм дарахаар их төлбөр бол аль ч дээд сургууль авахгүй байгаа бага л да. Гэхдээ тэр бага байлаа ч гэсэн бид нар эцэг ихтэй дарамт өгөш өөрөө сурж байхдаа мөнгө олоод төлбөрөө хийж байгаа оюутнууд маш олон болж эхэлж байгаа шүү дээ. Тэр манай сургуулийн одоо үзэсгэлэнгээс харж болохоор байсан гэж бодож байна. Шинэл зүйл бас. Өнөө цагийн энэ амьдрал чинь бол их цахим ертөнцтэй их харьцдаг, телевиз их үздэг, гар утастай их оролцдог ийм болж эхэлж байгаа нөхцөлд энэнийг сөрөөд энэний сөрөг үр дагаврыг багасгахын тулд одоогийн хүмүүст бол энэ хөдөлгөөн их чухал болчиход байна. Тийм учраас итүүгэн хичээлийнхээ бүх үндсэн байруудад бол ийм биеийн тамирын ийм том хөрөмжүүд байршуулсан байгаа. Тэгээ энэ бол хүүхдүүдийг одоо бие олдрын хувьд зүг байх, эрүүл байх, хөдөлгөөнтэй эрүүл амьдралын хэв шинжээг өөрсөнд нь бүрдүүлж өгөх тийм ээ. Чухал ач холбогдол. Одоо энийг ажилуулж байгаа хүүхдүүд чинь бол нэлээд нь одоо цэвэрлэгч, үйлчлэх, дасгалжуулагч энэ төр дандаа оюутнууд байж байгаа. Тийм. Тийм ээ. Одоо бас нэр одоо энэ нэг нь манай оюутан байхад энэ итгүүн одоо дээд сургууль бас нэг онцлогтой нэг надад сонь санагдаад нэгдэр бол одоо оюутнууд мөрхөн өөрсдөө хийдэг ч тийм ээ. Өөрсдөө одоо яг эзэн шиг өөрсдөө хэрэг зэвэрж байгаа юм шиг. Тэгэхээр тийм учраас энэ ч одоо цэвэрлэж байдгүй гэдэг. Энэ над миний сонирхлыг татаад байгаа байхгүй. Энэ дээр гэвэл нөгөө нэг яг одоо жишээд яг цэвэрлэгийн тал дээр биш нөгөө харилцаа хандлага ёс зүй гэдэг тэрийг айгүйх баримталтай манай сургууль тэгээд нөгөө ийм ч хүн ёс зүйтэй хастайг тэр талаар тэгээд хүн ингэж одоо жишээ нэг иймэрхүү цэвэрлэгийн тал дээр ч юм асуудлыг шийдвэрлээд хийж нэ гэдэг чинь жоохон төлөвшлийн асуудал тест гэр бүлийн төлөвшүүлч юм уу тоон гэхдээ ямар байдаг талаар энэ бүдэ төлөвшүүлээд тэгээд дүнгийн тэрийн дүгнэж гинэ гэдэг нь болохоор ерөөхдөө хувийн талыг хөгжүүлж гинэ л гэж ойлгодог. Тэгээ ер нь бол бус сургуулийг бодлоо айгу даваа талтай. За боловсролын бас ингээд салбарын хувьд бас энэ манай энэ хөдөө аж ахуйн их сургуулийн бас багшиг биес ингээд хэлж байгаа сонсож байна. Тэгээд энэ нямцад багш бас сонирхолтой сонин юм хийж байгаа. Тэрний үгээр энэ боловсролыг эдийн засгийнүүдээр харсан гэдэг байгаа байхгүй бас. Тэр нас сайн сонсогч л бас. Тэр одоо энэ үр ашигтай байх тийм ээ. Тий. Яг үнэ. Тэгэхээр энэ манай эдийн засгийг одоо бүхэлд нь одоо нэг хүн юм гэж үзвэл энэ одоо системийг энэ хүнийг тамирдуулаад байгаа хоёр зүйл байна гэж би үздэг. Нэг нь бол энэ эрүүл мэнд. Эрүүл мэндийн салбар. Хоёр дахь нь одоо боловсрол. Одоо ерөөсөө л гадаадд эмчлүүлэхийн тулд ямар Монголд эмчлэгчээс байсан гэсэн маш олон хүн хөрөнгөө мөнгөө энэ гадны эмнэлгүүдэд золиод эдийн засгт орж эргэлдэх ёстой тэр мөнгүүд гадагшаа урсаад байгаа. Энэ бол маш том цоорхой. Хоёр дахь том цоорхой нь ерөөсөл гадаадын нэртэл бол ерөөсөл хааж яг хамаагүй сургая гэдээ бас мөнгөө хамаагүй ингээд чанартай чанаргүй зүгээр гадаадын нэрэнд нь автагдаад
чанаргүй боловсрол улсууд хөрөнгө мөнгө маш их хийж штэ. Энэ бол манай улсын эдийн засгийг бас чанаргүй ингээ болгоод байгаа. А миний санаа бол боловсрол бол бүтээх салбар, баялаг бүтээдэг салбар, нэмэгдсэн өртөг бүтээдэг салбар. Монголын эдийн засгт энэ болдог салбар. Улсын төсөв дээр дарамт өгдөг биш, улсын төсөв дээр хөрөнгө оруулж өгдөг, улсын эдийн засгт нэмэлт хөрөнгө бий болгож өгдөг ийм салбар болж оронгороо хувирах ёстой. Энтэй холбогдуулаад бид нар бас итүүгэн гадаад орнуудад бас төгсөгчдөө гарангуут нь юм уу, гадаад орнд бас гадаадын хүүхдүүдийг итүүгэн сурах тэр стандарт болцоонуудыг оруулж ирээд гаднаас хүмүүс сураад тэр нь манай эдийн засгт мөнгө нь эргэлддэг. Эдийн засгт хэрэг болдог тийм боловсролын тухай одоо бид нар бодож байгаа алхмууд хийгдсэн байгаа гэлээ. Та түрүү хэллээ шүү дээ. Австралийн дээд боловсрол бол одоо ингээд одоо нүүрснээсээ илүү юм одоо ийм одоо төсөвтөө нэмэр болж байна гэж тий. Хэлж шүү дээ. Тэгэхээр та бол одоо бид Монголын боловсролын салбарыг ийм болгохын төлөө тий ажлуудыг эхэлж байна. Тийм ээ эхлэв. Тэгэхээр өшөө төр засгийн зүсгийн өсөлтөд шаарж байгаа юм энэ дээр. Тий. Бодлого баста хэрэгтэй баха. Тий. За яг уу ерөнхийдөө одоо интерпренер, инновац, технологийн парк гэдэг ингээд эрх зүйн орчны талаар бол бас нааштай сайн шийдвэрүүд бол гарч байгаа л да. Гэхдээ дэлхийд төвшөнд боловсролыг гаргахын тулд хувийнхч бай, улсынхч бай ялгалгүй ихний болцоо шансуудыг өгөх хэрэгтэй. Ялангуяа ингээ кампусаар хөгжих, газар олгох, тэр нь одоо төлбөргүй хямд өгсөн байх. Тэгээд тэрэн дээр өндөр шаардлагуудаа тавиад тэгээд одоо чи энэ барилгуудаа бариад дуусны дараа энд стандарт олуулсан шаардлага хангасан ийм сургууль болсон байх шүү. Ингээд ирэх юм бол энд гадаадынхан үе төмөрөө бас сурна. Ер нь Монгол бол түүхэн үүднээсээ бол багшигаа их хүндэлдэг, номоо их хүндэлдэг. Боловсролын төлөө ямар нэгэн Монгол айл хөрөнгөө мөнгөө зарахгүй гэж байдгүй юм номын төлөө ард түмэн шүү дээ. Тийм учраас энэ мундаг чанар дээр нь тулгуурлаад гадаадын үе төмөн оюутнууд бас Монголд олноороо сурдаг ийм орчин нөхцөл сургуулийн системийг бол оронгоор нь өөрчлөх хэрэгтэй. Тэгвэл энэ сая эдийн засгтаа хэрэг болдог ийм л болно. Сая миний хэлээд байгаа Австралийн нүүрснээс олсон орлогоос нь илүү орлогыг оруулах боловсралтай болох болцоо. Тийм хол зүйл биш. Тийм хэцүү зүйл бас биш. За энэ номын сан бол бас өөрөөс номын сан баг шиг байна. Битүү тий. Оюутнууд битүү сурж байна. Ер нь соёлгүй хааны оюутнууд их багш байна. Тэгээ одоо бид нар өнгөрсөн жил бас шинжилж хийсэн ийм номын сан байгаа. Тэгээ энэ номын сан бол гол нь өөрөө өөртөө үйлчлэх номоо дотроос авах. Тэгээ интернеттэй холбоотойгоор гадаадын бас шилдэг номын сангууд руу орох болцоо хангагдсан гэдгээр тийм мэдээлэл сайн авах. Монголынхаа хүрээнээс давж мэдээлэл авах болцоо өгч байгаагаараа. Сайн байна уу? Намайг Болор гэдэг. Би Итүүгэн номын сангийн эрхлэгч байна. Манай номын сан энэ ном ашиглалтанд ороод одоо 5 дахь жилийнхаа нүрийг үзэж байна. Энэ бол олон улсын стандарт зориулсан тохирсон номын сан байгаа. Манай номын сан болохоор чөлөөт уншлагын танхим буюу хүүхдүүд номоо өөрийнхөө хүссэн номыг тавир дээрээ сонгож аваад өөрсдөө хичээлээ хийдэг тийм номын сан байгаа. Би сая болсон гээд мэдээлэл ингээд зөвхөн харж байхад бас Уругвай улс бас нэг 3.4 сая хүн амтай. Манайхаас цөөхөн бас ингээд нэг 9 сая хүртэл 11 сая хонтой ч л нэг иймэрхүү тоо бас хэрэгжиж байгаа. Тэгээд энэ улс бас ингээд ер нь бол газрын баялагаас гадна ер нь зөвхөн энэ хоёр мал аж ахуйд улдуудад энэ улсын эзэн засаг төсөв бас үр ашигтай явдаг гэсэн тооцоо гарч иж байгаа байхгүй. Тэгэхээр манай Монголд бас юу таны эдийн засгууд бас ийм болцоо байгаа тий. Ер нь бол ингээд зөв одоо менежмент хийх юм бол ийм одоо ийм аж ахуйтай, ийм мал аж ахуйтай, ийм улс орн бол бас эдийн засгууд бол одоо нүгэн байдлаас огцом дээшлэгтэй болж байгаа. Тий. Яг саяхархуу ийм аналог жишээнүүд бол дэлхийд дээр маш олон байдаг. Жишээ нь Бэлэг улс. Бэлэг улс манайхаас 3 дахин бага малтай. Гэтэл тэр малд 3 дахин бага малаас олж байгаа орлого нь манайхаас 10 дахин их. Яагаад вэ гэдэг ийм асуулт гарч ирнэ дээ. Тэгээ энэний цаана бол
өндөр мэрэгчлэлтэй хүн бэлтгэсэн байдал, технологийн төвшний бүний боловсруулалтууд, тэгээ шинжлэх ухааны тэргүүлэх чиглэлүүдээ илүү өөрчилж холыг баримжаалж авч чаддагтай их холбоотой ийм зүйлүүд байгаа шүү дээ. Ер нь манай улсын эдийн засгийн байдал ч гэсэн бас одоо энэ уул уурхай дээр түшгэлж хөгжинч гэдэг юм уу нэг иймэрхүү дүү маягийн нэг бол хөдөө аж ахуй үйлдвэр орон боломж гэдэг юм уу нэг иймэрхүү дүү зүйл бол одоогийн цаг үед бол тийм таатай тохиромжтой зүйл болж чадахгүй. Их ойрын хараа байна тийм ойрын хараа. Ойрын хараа. Ер нь манай улс бол шулуухан хэлэхэд манай улс бол шинжлэх ухааны улс болж хөгжинэ. Боловсрол шинжлэх ухааны улс болж хөгжиж ижил манай улсын гарц гаргалгаа зөв болно. Тэгсэн нөхцөлд мэдлэг тулгуурласан, мэдлэгт үндэслэсэн тийм эдийн засаг Монгол бий болоос бидний аюулгүй байдал, тусгаар тогтноос, бүрэн бүтэн байдал, Монгол хүний чанартай амьдрал хангагдана. Тийм учраас би бол манай улсын ерөнхий загвар бол боловсрол болоод шинжлэх ухаанд тулгуурсан улс орн болж хөгжих ёстой гэсэн ийм байр суурь, ийм хандлагатай л байдаг даа. Тийм. Тэгэхээр таны одоо саний хэлж байгаа одоо би санал өгнө. Энийг одоо хийхэд бол одоо хүн хэрэгтэй. Тэ хүн хэрэгтэй. Мэдээж хэрэг технологи нэвтрүүлэх ёстой тий. Тэгээд хамгийн гол нь одоо чадвартай болсон хүчин байх шаардлагатай тий. Тэгэхээр энийг бэлддэг сайн сургууль байх шаардлагатай шүү дээ. Яг тэгжээж л усаар хөгжинэ. Тийм. Тэ яг үнэ. Одоо хамгийн чухал асуудал бол хоёр юмар дутагдж байна. Нэгвэр хүн чанартай хүн, ёс зүйтэй хүн, хариуцлагатай хүн, хүн шиг хүн хамгийн чухал болж эхэлж байна манайд. Энэ одоо монголчууд дэлхийд гарахад бол оюуны чадамжаараа, мэрэгжлийн ур чадвараараа нэлээд сэтгэлгээний үзүүлэлтүүдээр, бие улдрын үзүүлэлтүүдээр дэлхийн үндэстнүүдийн нэг доор ороод байхгүй. Энэ хэцүү явах байх. Магадгүй зарим зүйлээр илүү ч байж магадгүй. Гэтэл монголчуудыг өнөөдөр би бас гадаадын олон эрдэмтдээ санал сольдог, улс орныхоо талаар ямар байх вэ ярьж идэг. Нэг ярьсан дээрээ байж чаддгүй та нар нэг тийм талтай шүгсэн юм шүүмжил бол миний найз нар бас хэлж л байдгийг. Тийм учраас нэг хүн шиг хүн байгаад хэлсэн ярьсан дээрээ бат зогсоод байвал манай улс их сайн байна. Танаа одоо сургууль одоо би сая түрүүн сонслоо 160 одоо яг орон тооны багштай тийм. Гэрэт одоо 500 орон багштай тийм. За 6000 оюутан одоо суралцж байгаа. Тийм сургууль. Тэгэхээр бас энэ оюутныг сонгох, багшийг сонгоход та бас энэ шалгууруудыг бас авч яана уу? Сайн хэлээд байгаа одоо хүн чанартай байх, хүнлэг байх, зөв хандлагатай байх. Яг үнэ. Итүүгэн гэдэг юм уу? Ер нь одоо өнөө цагийн юун дээр бол сонголт хийх болцоог энэ хүүхдүүд өгөх ёстой. Оюутнуудад. Аль сургуулийг сонгох, тэр хүүхдийн ирэх байх ёстой. Ямар мэргэжлийг сонгох, тэр хүүхдийн ирэх байх ёстой. Тэгжээж хүүхд өөрөө хариуцлагатай, үр дүнтэй сурах болцоонуудыг бол өгдөг. Итүүгний эхнээсээ барьж ирсэн бодлого, эхнээсээ томьёолсон томьёолол юу байсан бэ гэхээр энэ хүн чанартай хүн бэлдэх, хүн шиг хүн байх, ёс зүйтэй хүн байх, хариуцлагатай хүн байх явдлыг итүүг номер 1 зорилттой болгож хэлсэн. Тийм учраас энэ харьцаа хандлагыг эрхэмлэгч анхны сургууль гэдэг ийм ойлголтыг нийгэмд бий болгосон байна. Энийгээ цаашдаа ч гэсэн тууштай барина гэсэн ийм бодолтой байна. Энэ бол маш чухал зүйл. Итүүгний туулж ирсэн түүх бол яг ийм чиглэлээр бий болсон түүх. Тэгэхээр таныг одоо бас тэр инновацуудаар бас одоо инноватор гэж нэрлэж ирсэн тий? Инноватор тий? Тэгэхээр одоо инновац гэж тий? Тэгээ би бас энийг бас манай энэ компьютер нэвтрүүлэг бас тэм телевизээс гадна орон нутгийн 13 аймаг телевизээр явдаг. Тэгээ орон нутгт нэлээд өргөн хүртээмжтэй явдаг. Тэгэхээр би одоо юу штэ энэ инновац гэж одоо энэ үг байна тий? Энтерпренеур гэж таны бас энтерпренеур гэж нэрлэж байгаа. Тэгэхээр та энэ хоёр үгийг бас манай Монголын одоо ингээд эрдэн иргэдэд энгийн үгээр ойлгож хэлэхгүй. Тэгээ монгол хэлээр тий. Одоо энэ одоо миний л одоо анзаарч байгаагаар бол энтерпренер гэдэг бол хүн. Гэхдээ бүх хүн энтерпренер мөн үү биш үү? Магадгүй тал нь энтерпренер хүн байж магадгүй. Магадгүй 3-1 ч байж магадгүй. Энтерпренер гэдэг бол асуудал байгааг олж чаддаг хүн. Ямар салбарт байж болно. Боловсрол, эрүүл мэнд, барилга, ерөөсөө мал харуулж байгаа хүнд асуудал байгааг олж хардаг. Хоёрдугаарт асуудлаа технологийн төвшөнд шийдвэрлэдэг. Гуравдугаарт нь ингэж шийдвэрлэснийхээ үр дүн, хариуцлага, эрсдлээ өөрөө үүрдэг. Энэ л хүнийг энтерпренер гэж байна. Сая итүүгэн 240 хүнийг бэлтгэлээ гэдэг чинь
Өөрөөр хэлбэл асуудал байгааг олж хардаг, шийдэж чаддаг, хариуцлага үүрдэг 240 хүнийг төгсгөж гаргаж ийн гэсэн үг. Би өөрөөр хэлбэл Монголын нүүр царайг өөрчлөх 1000 хүн бэлтгэхийн төлөө хөтөлбөр төвшүүлээд байна шүү дээ. Тэгэхээр энэ бол хүн юм. Тэгвэл сая миний хэлсэн 3 чиглэлээр ялгагдж байгаа тийм хүн юм. Энэ бол маш чухал. Энэ бол бүх байгууллагын бүх ажлыг сайжруулдаг хамгийн том технологи нь энэ. Инновац гэдэг бол юмыг тасралтгүй төгөлдршүүлдэг. Энэ саяыг өөрөөр хэлбэл энтерпренер хүн өөрийнхөө үйл ажиллагаагаар тухайн байгууллагыг, тухайн үйл ажиллагааг, тухайн сонголтыг хамгийн дээд зэг рүү ойртуулж ингэж төгөлдржүүлж байгаа энэ зүйлийг л инновац гэж хөгжүүлэгч гэсэн үг. Энэ бол ерөнхийдөө инновац нь бол процесс талдаа, үйл явц талдаа, энтерпренер бол хүн талдаа. Энэ хоёрын харилцан уялдаан дээр нийт процесс энтерпренерлиг, инновацлог хөгжил явагдаж байгаа ийм зүйл гэж. Тэр одоо яг таны хэлээд байгаа одоо би энэ одоо итүүгэн дээд сургууль бол зөвхөн дотооддоо биш, би бас Монголын одоо энэ боловсролын салбарт байгаа асуудлуудыг шийдээд тий. За бас гарц гаргалгааг нь олоод за тэгээд одоо юу гэдгийг боловсруулад хөгжүүлээд явж гин гэж харж штэ. Тий. Өнөөдөр Монголын боловсролд үнэхээр гарц хамгийн тулгуурсан асуудал. Манай одоо дээд удирдлагч гэсэн энийг одоо янз бүрийн хүрээнд ярьж л байгаа харагддаг юм билий. Жишээлх юм бол Монгол дээд сургууль төгссөн хүн, их сургууль төгссөн хүн тэр мэргэжлэрээ гадаадд ажиллаж байгаа хүлийн зөвшөөрөгдсөн тийм нөхцөл байдал, тийм байдал байхгүй. Ягаад гэвэл хүлийн зөвшөөрөгдөлтийн төвшинг хийж чадаагүй. Олон улсын гэрээ хэлцээрүүдийг тэр төвшөнд хийж чадаагүй. Сургуулиуд нь ч гэсэн бодит байдал дээр бас бүтэлтэй сайн хүн бэлтгэж бас чадаагүй. Ингээ аль алийн нөхцөл байдлаас болоод ийм байдал бий болчиход байгаа. Итүүгний хувьд гарцаа яаж хийж байгаа вэ гэхээр жишээ сувилгын салбар дээр Чикагогийн сувилгын хөтөлбөрийг аваад багшийг урьяад багш нараа дахин сургалтанд оруулаад тэгээд төгссөнийхээ дараа мэргэжлэрээ олон улсад Японд солонгост ажиллах ийм гарц гаргалгааг хийж байгаа. Би бас танаас сонсч ирсэн ингээд бас манай ингээд түнш Японы хүмүүс ирээд манай энэ сурж байгаа оюутнуудаас авч ажилуулъя гээд тэгээд оюутнуудын минь бакалаврын зэрэгтэй оюутнуудын минь одоо яг нь одоо сувилагчийн зэндаанд авч гадаа учраас би зөвшөөрөхгүй байгаа гэх тээ хэлжсэн. Тэгээд бас тэр чинь өндөр цалинтай ажил шүү дээ. Тэгээд өндөр цалинтай ажлыг таавас ингээд тээ тодорхой зөв зогсоож шүү дээ. Тий. Үнэхээр одоо гадаадын бас сургуулиуд нэлээд тоотогоор ирсэн. Уулзалт надтай хийсэн. Тэгээд тэдний зарим уулзалтууд яагаад ингэж дахин амжилтгүй болоод байгаа юм бэ? Энийний цаана ямар асуудал байдгүй гэхээр танай бакалавр төгссөн хүнийг дунд мэргэжлийн орон тоон дээр авна гэдэг. Доошлуулж авна. Тэгээд сувилагчийн бакалаврын ангийн төгссөн хүүхдийг асаргачаар авна гэдэг юм уу? Өөрөөр хэлбэл Монгол хүнийг нэг ирэм доошлуулж авах тухай хилцэл хийх гэдэг. Тэгээ би энийг бол хувь хүний хувьд зөвшөөрдөг. Монгол хүн яхаараа нэг ирэм доошлж явах хэрэгтэй. Тэгээ энийг зөвшөөрөхгүй ингээд хэсэлцлүүд нэлээд олон удаа амжилтгүй болсны дараа одоо бол оюутан солилцооны хэлбэрүүдээр эсвэл нэмэлт сургалтуудыг энд хийх замаар зэндааг нь бууруулахгүй хийхээр Японууд бас гэрээ хэлцлүүд хийсэн байгаа. Энэ бол би бас хэсвэртэй одоо няцааж буцааж ирсний үр дүн юм болов гэсэн ойлголт надад байдаг шүү дээ. Монгол хүний миний ойлголт бол хизээч зэндаа доошлуулах ёсгүй. Төр засагч гэсэн гэрээ хэлцэл хийхдээ тийм гэрээ хэлцлүүдийг битгий хийгээсэй гэж би хүсэж байна. Тийм бүүн өгч бодлого бид нарт байж болохгүй. Уул өнөөдрөө бодсон бол шууд гэрээ хийчмээр тий. Тэгэхээр бол маргаашаа бодох хэрэгтэй. Тий. Гэтэл манай хүүхэд тэнд асаргчаар очиход бол магадгүй $5,000 $6,000 ийм цалинтай ажилд очин тэр хүүхэд мөнгөний хувьд ашигтай байж болохоор ч нийт үндэснийхээ хувьд бол доошоо ороод зэндаа доошж байгаа. Тэгээд нийт системээр боловсруулаад доош нь татчих байгаа ийм хандлагыг бол би буруу гэж ингэж үзэж байгаа. За сайн байцгаана уу түүдээ. Сайн байцгаана уу. За дадлгачд орж байгаа юм уу? За чи сайхан тайлбарлах уу байх багш. Энэ яг юу нэ юм юу хийж байгаа. За сайн байцгаана уу. За манай болохоор НАС-ийн 211 дугаар анги орж байна. 10 дугаар анги орж байна. За одоогийн байдлаар болохоор бидний яг арьсан дор булчин тавилга хийх гээд хэрэглэгдэхүүнүүд одоо хийгдэж байна. Энэ болохоор 1202 3 гээд 2 өрөөндөө яг адилхан хичээлийн сувилгын одоо ерөнхий сувилгуу гэсэн хичээлээр явагдаж байгаа. Өөрөө тань өөр юм билээ. За би болохоор сувилгын хамын багш гүнөв санагдаж байгаа. Тэгээ 3 хичээлтэй ажиллаж байна.
дээлигээ гадны биед хүрэхгүй өмсөж сурна гэдэг бол маш том ур чадварын хэсэг нь байгаа. Одоо юу чинь Этгэн сургууль чинь нийтдээ 20 гаруй мэрэгчлэр одоо яаж сургаж байгаа оюутнуудаа тийм үү? Тий. 20 гаруй дотор бол нэг том салбар нөхдөр соёлын ухаан. Соёлын салбар. Нийтдээ хэдэн оюутан сурдаг юм бэ энэ соёлын ухааны энд одоо? Тэгээд ч нөө одоо юу гэдэг нь бас уламжлалт дангаа ухаан гэж байна тийм. Яг нэг өөр одоо бид нэг сүлжээч юу сурсан байх шаа. Одоо нэг эндээс нэг Японд оюутнууд яваад байна уу? Тий. Японд тэгвэл Японд гэж байгаа тийм. Гадаад зах зээл ингэж өргөж байгаатай холбогдуулаад идэвхтэй ердийн ингээд дотооддоо зориулсан соёлогч бэлтгэж байгаа хөтөлбөрөөр явуулахын зэрэгцээ шинээр олон улсын соёлох уу гэд нээсэн байгаа. Өөрөөр хэлбэл англи хэл дээр хичээлийн хөтөлбөр нь бол олон улсын стандарт хөтөлбөрүүдийг авсан тийм ээ. Өөрөөр хэлбэл гадагшаа мэрэгчлэр ажиллах, боловсролын экспорт хийх ийм зориулалтаар бид нар бас шинэ ажиллагаа эхлүүлсэн явж байна. Тэр олон улсын тавцанд гарах бэлтгэлээ хангахын тулд бас Этгэн сургууль Европын холбооны бас том төслийг хэрэгжүүлж байгаа юм дээр. Өөрөөр хэлбэл дэлхийд гарахад оюутнуудад соёлын оюутнууд юу хэрэгтэй вэ гэдэг зүйлийг шийдсэн байгаа. Тийм шийдлүүд энэ сургууль дээр явагдаж байгаа. Энэ соёлын ухааныхан бол одоо яг энэ зах зээлд хамгийн хэрэгцээтэй мэргэжлийг одоо яаж нэ мэргэжлүүдийг гаргаж байна. Шаардлагатай. Төгссөн оюутнууд бүгдээрээ ажилд орох 100% ажилд орж байна тийм. Таны хэлээд одоо Япон орноор явж байхад бол ер нь бол маш эрэлт хэрэгцээтэй мэргэжлийн нэг бол энэ соёлогч. Одоо асрагч. Яг ийм хүмүүсийн мэргэжил одоо Японд маш өндөр хэрэгцээтэй мэргэжлийн тоонд орж эхэлж байна гэж байна. Тэгэхээр одоо эрэлт хэрэгцээ их байна, хүсэлт их байна тийм. Тийм тэгэхээр энэ дэр одоо шинэ Японд 20 мянган соёлогчийн хэрэгцээтэй. Энэ 20 мянгаыг Япон одоо өөрөө японочд өөрөө хангаж чадахгүй. Тэгээ голдуу одоо Зүүн Азийн орнуудаас мөнгө хийхээр очиж байгаа улсуудыг тэр асарх соёлогчийн салбартаа аваад байгаа. Тийм ба. Тэгээ одоо бол манай Монголоос бид нартай харьцаж авч эхэлж байгаа. Энэ бол Японд маш сайн зүйл болно. Яагаад тийм бэ гэхээр Монгол хүүхэд чинь эхлээд мөнгө хийх гэж очихоосоо илүүтэй эхлээл төрөхтөө хураг гээд нэг хөөрхөн юм гараад ирдэг, ишиг гээд нэг хөөрхөн юм гараад ирдэг, хөөрхөн ишгийг ингээ илээд ивим гээд хамгийн анхны хүмүүжил хандлагын анхны аав хэсэг нь бол энэ юмыг хайрлах, инэрх, асрах энэ суурин дээрээс явж байгаа учраас Монгол хүүхдүүдийг энэ асархуй соёлын салбар руу авъя гэж байгаа нь бол Япончуудын хувьд бол маш азтай сайн хэрэг. Ийм азтай сайн хэрэг байна, Японд хэрэгцээтэй байна гэд далимдуулаад бид нар ёс зүйн кодекс муутай, харьцаа хандлага муутай, Монгол хүнийг Японд буруу ойлгуулах тийм хүнийг бэлтгэж явуулж хэрхэвж болохгүй. Энэ харьцааг бол бас жинтэй сайн мэрэгчлэтнүүдээр хангаад энэ харьцааг бол цэвэр өндөр түвшний авч явах хэрэгтэй гэж би ингэж үздэг. Тийм учраас явж байгаа улсуудад ч гэсэн бид нар Японы хэлээс гадна Японы түүх, Японы соёл, Японы зан заншил, Японы хүний менталитет ямар байх вэ гэдгийг нэлээд ийм зааж сургаж явуулах ийм хөтөлбөрүүд хийгдсэн байгаа. Тэр л амжилттай болох байх гэж би ингэж бодож байгаа. Хүүхдүүд явсан байгаа манайхаас. Бүр нэг биш нэлээд хэд явсан байгаа. За, ер нь хөгжил ихэхээр бол одоо энэ төрөлтэй бол хөгжилтэй холбоотой нэг зүйл ихтэй хурд гэж та хэлж ирсэн тийм. Хурд. За, хурд гэдэг та одоо энийг зүйлийг нэг тодруулбал. Өнөө цагийг юу шийдэж гин вэ? Өнөөгийн хөгжлийг юу тодорхойлж байна вэ? Одоо энэ бол том цар хүрээ их олон тоо асуудлыг шийдэхгүй болцсон. Тийм учраас би сая тэр оюутны тооноос хэтгүүлсэх явдал оновчтой биш гэж ярьлаа шүү дээ. Тий. Юу голж шийдэж гин вэхээр хурд амжилтыг эсвэл сүнлийг эсвэл хувь заяаг шийдэж байгаа хурд. Тийм учраас хурдтай ажиллах явдал, хурдтай сэтгэх явдал
стратегийн менежментээ өөрчлөх асуудал гэсэн чухал. Сая одоо чиний анзаараад байгаа манай одоо сургуулийн гой тохиолдоогүй жил дээр стратегийн шинжилгээд ийм онлын эрдэмтний хурал хийгээд эрдэмтнийхээ санаа унааг аваад өөрөө бас санаа дэвшүүлээд ингээд байгаа чинь стратеги ч гэсэн бид нар ганцхан нэг юм хэлчихэл 20 жилийн өмнө юм хэлсэн юм даа тэгээд хатчих болохгүй. Амьд стратеги байнга өөрчлөгдөж сайжирч хурдтайгаар ингэж өөрчлөгдөж амжилтанд хүрэх. Хурд бүх одоо юмыг шийдэж гин гэж би ингэж үзэж байгаа. Тийм учраас энэ хурданд ач холбогдол өгсөн тийм үйл ажиллагаа, тийм хандлага, тийм үзэгдлийг би илүү ач холбогдол өгдөг болсон сүүлийн үед менежменттэй болж. Тэр Итэгүн дээд сургууль бол одоо бас юм програм худалдаж аваад аппликейшн дээр програм тэрийг одоо өөрсдөө хөгжүүлээд тэгээ тэр нэг давуу тал болсон. Тэр одоо хурдтай холбоотой байх юм болов уу? Ямар ч зүйл Итэгүн дээд сургуулийн оюутнууд одоо автобусанд явж байсан, одоо галтрагнд явж байсан гэсэн хичээлээ үзээд авах боломжтой болсон. Гэж нэг том одоо энэ бол хурд давуу тал. Тий. Яг нь ер нь програмчлалын салбар бол бидний оруулсан хөрөнгө оруулалт бол хамгийн том нь. Хамгийн том. Их үнэтэй ч байдаг баг. Тий, үнэтэй ч байгаа. Өөртөө өндөр. Тий. Би хагас тэр үн төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Яагаад ингэж байгаа юм бэ? Тийм ингэх гээд байгаагийн учир нь юу вэ? Одоо энэ бол аж үйлдвэрийн хувьсгалтай холбоотой. Одоо энэ дэлхийд гарч ирэх өөрчлөлттэй холбоотой. Одоо аж үйлдвэрийн 4 дахь хувьсгал гэдээ манайхан ярьж эхэлж ин дөнгөж. Энэ аж үйлдвэрийн хувьсгалууд 2 дахь хувьсгал, 3 дахь хувьсгал, аж үйлдвэрийн хувьсгал бол 100 жил үргэлжилжсэн байхгүй юу? Одоо төмөр зам нээн гэдэг юм уу, уурын машин бүтээнч гэдэг юм уу, тийм ээ? 100 жил үргэлжилсэн том процессууд байсан. А одоогийн аж үйлдвэрийн хувьсгал бол ерөөсөө 20 онд эхлээд 24 онд дуусна. 4 жил. Хаалгаа чинь. Тий. Тэгээ ийм гоё шанс гарч ирж яагаад энэ бол 4 жил үргэлжлэн баян орныг хүчтэй орныг ядуу буруу орныг нэг шугам дээр гарааны шугам дээр авэдэр тавьж байгаагаараа гайхамшиг байхгүй юу? Боломж. Тэгээ энэ гайхамшиг бололцоо өгж байгааг монголчууд бид мэдрэхгүй мэдэн бодолж яагаад улс төрдөж байгаад өнгөрөөчгүй гэхээс би маш их айж болгоомжилж энэ асуудлыг дэвшүүл тавиад өгүүл янз бүрийн энэ тэнд би ярьж хэлээд яваад байгаа. Тийм учраас энэ аж үйлдвэрийн хувьсгал ийм 20 онд эхлээд 24 онд дуусах юм ямар хуу чиглэлээр өрнөх гээд байна вэ гэхээр бол би 4 үндсэн чиглэлээр өрнөх юм байна гэж ингэж баримжаа судалгааны дүн хараад байгаа. Тэрний хамгийн том явах чиглэл нь бол энэ програмчлал, дижиталчлалын чиглэлээр энэ дараагийн хувьсгал өрнөнө гэдгийг бол 80-90% магадaltaйгаар одоо судлаач тогтоочод байгаа. Тийм учраас итүүгэн програмчлалын тал дээр ач холбогдол өгөөд, дижиталчлалын спорт ач холбогдол өгөөд байгаа нь тэр хувьсгалтай цуг явах гэсэн үг. Одоо ингээд их сургуулиудыг яриад бичээд их сургуулийн хөгжлийн асуудал маш хүнд асуудал болсон. Одоо дэлхийн топ 10 их сургуульд ордог Харвард, Стэнфорд, Калифорни гэд байж байна. Дэлхийд 2 тогтвортой бичигдэж байгаа Стэнфордын их сургуулийн ерөнхийлөгч Джон хэлсэн байл шүү дээ. Их сургуулиуд руу цунами ирж уншуу ард түмэн гэж. Үнэхээр тийм байхгүй юу? Тэгэхээр энэ цунамид хохирол багтай гарах, цунамиг үр ашигтай үйл явц болгож хувиргах гэж ийм мэдрэмжүүд манай боловсролын салбарын удирдлагуудад нэн чухал гэж би ингэж үзээд байгаа. Тэгэхээр дотор хувьстай цагаан хувьстай нэгтгэв юм байна. Гадуурхан бол нэг фэршиг дарахгүй орж ирд юм байна л та тийм ээ. Тийм ээ. Түүний одоо Ерөшки гэдэг алдартай гэж яриад байна. За. Энэ бол ингээд хараад оюутнуудын одоо гол эздэг бол. Одоос ирж байна. Тийм эргэн тойрны бүх сургуулиудын оюутнууд ирнэ. Манай сургуулийн оюутнуудаас гадна бас бусад сургуулийн оюутнууд ирдэг. За, Эресүүд баг, Итүүгийн Эресүүд бол одоо энэ оюутны дээдлийг төрүүлсэн байна шүү дээ, тийм. За, тэрний хамгийн гол нь энэ эмблем. Энэ та өөрөө сэдсэн. Тэгээ энэ эмблемийг одоо би анхны дизайнын зурсан хийсэн юм шүү дээ. Түүний хамгийн гол зүйл баримжаагаа авж байгаа чухал ач холбогдол өгж байгаа зүйл нь бол хурд юм а гэж тийм ээ. Тийм. Тэгэхээр энэ Эрвэс гэдэг бол одоо Эрвэс шиг хурдан амт байхгүй. Тийм. Хуурай газрын одоо хамгийн хурдан амт шүү дээ. Тийм. Эрвэс хурдан амтан хуурай газар дээр байхгүй. Тэгэхээр энэ хурд гэдгийг илэрхийлэхийн тулд Итүүгэн хурданд их том ач холбогдол өгж байгаа юм а гэдгийг энэ
символдоо ингэж оруулж өгч байгаагаараа бол энэ их чухал нэрвсүүд гэдэг. Дараа нь бол нөгөө би түрүү яриад байсан энэ ирийн бар чинь сагсамбгийг ингээ барьдсан байж байгаа. Энэ сагсамбгийг барьдсан байж байгаа энэ бол энэ ирвэс. Гэхдээ тэр ирвэсийн тэр дундлын хүмүүс нь бол ир хүмүүс гэд нэрдэг. Энэ бол гоё яадаг гэхээр нөгөө гялтгансан гоё үйтэй нөгөө гөрөөс ч юм уу одоо зогтож яваа бугойх ч юм уу ингээд барьж авахын тулд энэ ир хүмүүс нь уршаага яг амтан дээр хурж очиод 2 см-аар уршаага ингэж ахидаг. Сундаг. Манай эртний өвгдээс минь бас захиж хэлж идэг шүү дээ бид нарт. Ир хүн ирийн алга барсыг ир хүмүүсийг хугалж болдгүй юм шүү. Хамгийн том нүгэл шүү гэж тийм ээ. Тэгээ энэ хин хумсаал хугалуулчвал бар ирвэс юу ч биш. Ирвэс ч биш. Ирвэс болох юм тийм. Тэгэхээр энэ өөрөөр хэлбэл тэр хамгийн эрхэм ёс зүй харьцаа хандлагын тэр сая яриад байгаа тэр өвгдөө сургаад ирсэн тэр ирийн алга барсыг ир хүмүүсийг битгий хугалаараа гэдэг тэр өвгдийн ёс зүйн тэр дүрмийг энд ингэж оруулж өгч байгаагаараа нөгөө итүүгэн харьцаа хандлагыг эрхэмлж байгаамаа гэдэг хурдыг илэрхийлж байгаамаа гэдэг энэ хоёр чухал элементийг ил одоо шингээж өгөхийг оролдсон. Тэгээ энэ бас амжилттай болсон гэж би бодож. Энэ байраа бол яг бид нар өөрсдөө барьсан итүүгэн. Итүүгний багш оюутан итүүгэн констракшн голдож барьсан. Гэхдээ шалын бол энэ Шанхай биеийн тамирын барилгачдаар бариулсан. Зориултын тийм. Зориултын. Өөрөөр хэлбэл биеийн тамирын заалны хамгийн гол одоо биеийн тамирын заалыг манай сургуулиуд их олноор барьж байгаа. Маш сайн. Хувийн сургуулиуд маш сайхан заал хийж байгаа. Маш сайн. Би бол их зүйтэй юм болж байна гэж үзэж байгаа. Тэгэхдээ энэ шалны хамгийн гол тэр биеийн тамирын барилгачид гэдэг ингээд биеийн тамирын барилгаар төрөлжсөн ийм байгуулгаар шалаа тавиулж байгаагийн цаад утга нь юун дээр байна вэ гэхээр стандарт бөмбөгийг 2 метрын өндөрөөс унгахад метр 20 хийж байгаагаараа онцгой. Тэгээ энийг хангасан явдал нь манай сагсны амжилтанд бас голлож нөлөөсөн болов уу гэж би боддоо шүү дээ. Түрүү жилчин манайх ч оюутны лигт аврах гэсэн эрэгтэй эмэгтэйгөө яг түүхэн амжилт яг хоёулаа эрэгтэй эмэгтэй оюутны лигт тийм аврах гэсэн ер нь бол юу ховор тасарсан байсан байлээ. Тэгээд 10 хэдэн жил тасарсан байжгаад манайх яг тэрнийхэн залгамж болж ингэж орж ирсэн итүүгэн гэдэг сургууль. За энэ жил тэгээд аварга хамгаална гэсэн амар том зорилго болон том хариуцлага байгаа. Сургуулийн багийг бол амар сайн дэмжин. Одоо захирал бол орж ирэл аль бол ингээл хаана таарна те дутагдaltaй зүйл юу байна? Бидний дэмжих зүйл юу байна? Бүх зүйлээс нь одоо ингээл итүүгэн гэвэл ер нь бол бус багууд те одоо энэ оюутны лигт оролцож байгаа багуудаас давуу талтай зүйл нь нөө нэг юм заалны бэлтгэлээс гадна өөр бус ийм одоо нөө бие бэлтрийг хөгжүүлэх тийм юмнуудыг аягүй сайн өг. Бас манай итүүгний одоо баатрууд, миний одоо баатрууд гэсэн үг дээ эднэр. Тэгээ одоо манай төлгөөнөө бол өнгөрсөн аврах манай сургуулийн авраг болоход хамгийн гол тоглогч байсан. Тэгээ Америкт плей-офф үзье гэж очиод тэгээд би нэмуудаад имчилгээ авч чадлагүй эндсэн л дээ. Тэгээд бид нар бас төлгөөнийхээ маркийг энэ зааланда бэхжүүлээд төлгөөнийгээ бол итүүгний мөнхийн оюутан болгож тавьсан юм зүйл байгаа. Танаа одоо оюутнуудаас бас лиг тоглож байгаа оюутнуудаас бас Европын холбооч толгоор болсон гэдэг. Тийм. Ер нь манай энэ сагсны хүүхдүүд бол ажлын байр олдороо хамгийн сайн байдаг. Тэгээд тэрнээс гадна одоо бас улсын шгшээ багийн тамирчдад бол нэлээд үндсэн хэсэг нь манай итүүгний залуучууд бол тоглож гардаг болсон байгаа. За бас манай одоо үндсэн тоглогч их уул Европын холбооны тамирчин болсон. Энэ бол бас шинэ сонголт, шинэ карьер энэ ирвэсүүд баг гаргаж ирж чадж байна л гэсэн үг тийм ээ. Төмөрсөх их бол тийм. За их бол одоо сакс тоглодог. Тийм сакс тоглодог. За одоо Европын руу явах гэж байна. Тий, итүүг ирсүүд багт 6 жил тоглосон. Тэгээд тэр хугацаанд болохоор улсын аваргуудаас болоо оюутны лигийн нодлон жил авраг авсан. Тэгээд энэ жилдээ сая Европын Сербийн Партизан гэдэг багт тоглож байгаад сая оюутны лигтэй болон дээд лигтэй тоглох гэж ирсэн байгаа. Тэгээд 2 юм уу 3 сард буцаад Европ руу явна. Америкийн за баг бүхэн царай биш байлгүй ер нь Америкчууд нийт даяараа сагсмаг маш өндөр түвшинд сойрхдог. Тэрүүний яаж ойлгож байгаагаар найзалдаг одоо намууд хуваагддагтай адилхан тэрүүнийг яаж үзэж байгаагаар бас хүмүүс нь хоорондоо практиксэн хотоороо тийм гэдэг. Тэрний тамирчдаараа их бахархдаг ийм зүйл байсан. Би тэгээд бас Америкийн плей-оффын тоглолтуудыг тэнд байх хугацаанд маш олон удаа үзэж ирсэн. Тэгээд тэрнийг үзсний дараа бол одоо надад төрсэн сэтгэл бол юу вэ гэхээр
Энэ Америкийн хөгжлийн нууц чинь бол ерөөсөө энэ сагсан бөмбөг юм байна. Энэ маш чухал зүйл юм байна гэж ингэж одоо ойлгосон. Тэгээд одоо өөрөөр хэлбэл би энэ сагсан бөмбөгийг нь хөгжүүлэх гээд би төдийгүй итүгэнчүүд бид нар хөгжүүлэх гээд энэ оролдоод байгаагийн цаад утга нь юун дээр байна вэ гэхээр нийгмээ эрүүл авч явах, зөв авч явах ийм том мессежийг энэ сагсан бөмбөгөөр дамжуулж өгөхийг оролдож байгаа сургууль байгаа итүгэн сургууль. Өөрөөр хэлбэл манайд өнөөдөр энэ ардчил хөгжихдээ буруу хөгжөөд байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл хариуцлагагүй ардчил. Хүнийг яаж гутааж болно, яаж доромжилж болно. Дараа нь тэр доромжилсан хүн хариуцлага хүлээдгүй ийм тогтолцоо бий болчиход байна. Тэгэхээр Америкийн сагсан бөмбөг юу хэлээд байгаа вэ гэхээр надад дамжуулсан одоо Инх Батын бөмбөгний ачаар би шидлээ гэдэг эндүүндээ талархна. Тэгвэл би алдаа гаргуул хариу санкц тургуул ингээ авдаг. Тэгэхээр энэ хариуцлагатай ардчлалыг бий болгоход Монголыг зөв хөгжөхөд энэ сагсан бөмбөгөөрөө дамжуулж Монголын хөгжлийг бий болгоход их чухал ач холбогдолтой гэж үзэж би энэ их тэргүүлэх зэргийн ач холбогдол өгдөг сургууль дээр. Ер нь сагсан бөмбөгийг хамгийн товчоор хэлэхэд бол энэ ардчлалын микро загвар нь сагсан бөмбөг. Сагсан бөмбөг гэдэг бол бас ингээд ард түмнийг нэгтгэж идэг. Тий. Одоо нэг хотыг нэгтгэж идэг. Чикаго хотыг бол тэр баг баг нэгтгэж идэг. Тий. Тэрний ард ингээд бүгдээрээ ингээд нэг доор далбаан доор орж идэг ч гэдэг юм. Тэр талаараа бас их чухал үүрэгтэй юм нийгэмд. Ер нь одоо ингээд тухайн байгууллагыг, тухайн хамт олныг нэгтгэж идэг. Үзэл бодол, хандлага, хараа, алсын харааг нэг чиг төвлөрүүлж идэг энэ зүйл бол энэ сагсан бөмбөг. Жишээ нь манай итүгэн дээр их тодорхой харагддаг. Одоо ингээд багийн уур амьсгал бий болдог тийм. Нэг баг тоглож явахад манай оюутнууд бүр ингээд дуугаа хураацсан таг чиг болчиход тэгээд гэж шитгэхийн өмнө ингээд цуг амьсгалч цуг догтлж байгаа байдаг их анзаардаг. Өөрөөр нэг хэмнэлтэй нэг баг болоод алтмаа цуг хийгээ явах тэр төлөвшлийг зүгээр л тэр тоглолтын явцад бий болгож байдаг. Энэ бол хамт олонны ив нэгдэл, алсын хараагаа нэг чиг төвлөрүүлэх, тэгээд халуун талаа уур амьсгал бий болгоход бол сагсан бөмбөг бол их том ач холбогдолтой гэсэн ойлголт байдаг шүү дээ. Та нар хаанаас ирсэн? Говьсонбор аймагаас ирсэн. Чи? Би Эрдэнэт. Эрдэнэт ийш зогсож. За, Итүг ерөөсөө байгаа шигшаа бид хоёр тамирчин. Тийм үү? Сагсан юу? Тий. За. Тэр одоо энд байлцглаар илүү нэг заалтайгаа ойрхон бүх юмтай ойрхон хичээлтэйгээ ойрхон тэгээд ер нь их халуун ус бүх юмтайгаа тэгээд амар амар шүү дээ. Америкийн оюутны дотор байрын төвшөнд хүрсэн гэсэн үг. Өөрөөр хэлбэл саяын тэр өдөр болгон өрөөндөө бицсаад нуур гараа угаагаад усанд ороод өдөр болгон ороод ах энэ болцоонуудыг өгж байгаагаараа өрөөндөө гэдэг утгаараа нийтийн гэдэг зарчмаас татгалзаад хувь энэ кавертэрийн зарчим руу ороод ирэхийн хамтаар энэ бол өөр төвшин хөгжлийн шин төвшин гэсэн үг. Зургуулаа нэг өрөөнд орно гэдэг стандарт байхгүй. Мөнгнөөсөө хамаараад, төлбөрөх чадвараасаа хамаараад 2-ороо орж болно, 4-өрөө орж болно, 6-аараа орж болно, 8-аараа орж болно, тийм үү? Ингээ сонголтын оюутан өөрөө талаас шийдэж байгаагаараа шин шийдэл гэх юм уу? Одоо бас тийм энэ энтерпренер инновацийн бас хөгжлийн шин шийдэлтэй энэ. Тийм тулгаж байгаа биш тийм. Тийм тулгаж байгаа биш. Оюутан өөрөө сонгоно. Гэтэл чи хуучин бол зүгээр бүгдээр ингээд дуудаал хуваарлаад бөөнөр нь оруулцдаг шүү дээ. 6-аараа юм 8-аар нь тийм ээ. Тэгэхгүй одоо өөрөө намар үзээд эдгээр байрштай сонгоно шүү дээ. Энэ зураг бол дэлхийн их сургууль гэсэн зураг. Энэ зургийн хамгийн сонирхолтой одоо Итүгийн их сургууль яагаад энэ зургийг тавьуулсан бэ гэвэл одоо хамгийн голд нь бол одоо Аристотель багш тийм ээ. Одоо энэ үнэн гэдэг бол бурхан тэнгэрт байдаг юм аа гэдэг өөрийнхөө номыг сугуулчилсан ингээд Аристотель багш хэлж байгаа. Гэвч шавь нь болохоор бол Платон гайхамшигтай гүн ухаан тийм хүн шүү дээ. Шавь нь болохоор бол бас номоо ингээд барьсан. Багшаа үнэн гэдэг чинь бол энэ зэрийн энгийн амьдралд байдаг юм аа. Тэр дээр бишээ гэдэг ингээд үннийг олохын төлөө багшаа хоёр ингэж тэмцэлдэж гэдэг юм уу, мэтгэлцэж гэдэг юм уу, үннийг олохын төлөө хамтран ажиллаж байгаа энэ агуу санаа нь одоо сургуулиудын амьдралын хамгийн үнэт зүйл гэж одоо Итүгийн зүйл бид нар жишээ нь би хувьдаа тэгж үздэг. Тийм учраас Итүгийн сургууль дээр бол дандаа юмны учрыг нь олох, үннийг нь олох, гац гаргалгааг нь олох, юмд хэрэгэлзэмтгий байх. Тийм байж магадгүй ийм гэсэн дандаа ийм шинжлэх ухааны хандлага сургуульд үнэртэж яах тэр нь гол зүйл байх ёстой учраас энэ дэлхийн анхны сургууль гэдэг зургийг тавьсан. Ингээд өөрөөр хэлбэл энэ оюун ухааны ертөнцийн том ухаантнууд тийм ухаантнуудын энэ том эрэл хайгуул, үнний төлөө эрэл хайгуул бол их сургуулийн хамгийн алтан зарчим нь байх юмаа гэдгийг хэлж байгаа гэсэн утгаараа энэ
манай сургуульд хүндтэй байр эзэлсэн ийм хүчтэй байгаамаа. Энэ зургийг бол шинэхэн тавигдсан зураг гэж би хэлэх байна. За комментатор нэвтрүүлгийн ээлж дуурайнд бол өндөрлжээ. За бидний зочноор Итүүгийн их сургуулийн үүсгэн байгуулагч захирал академич доктор Нямзагт за мөн Итүүгийн их сургуулийн бас багш оюутнууд бас оролцлоо. Тэгээ манай үзэгч олон бол харсан байх. Бас Монгод бас ийм юутай ийм тэргүүлэх хэмжээний дэлхийн стандарттай нийцсэн сургууль бас бий болцсон байна тий. За бас ингээд дэлхийн одоо хөгжилтэй хөл нийлүүлээд алхаж байна. За өшөө олон шинэ гаргалаа бас гаргаж ийн гэдгийг харж байгаа. Өдрөөс энэ хараад их сэтгэл одоо юу гэдгийг сайхан байна. Тийм шүү. Итүүгийн чөл бид нараа бусад ихтэй сургуультайгаа хамтраад дэлхийн төвшөнд хүрж цуг алах юмсан гэсэн нандин мөрөөдөлтэй ажиллаж байгаа. Бидний мөрөөдөл бас их ирээдүйтэй. За танд баярлалаа. Хэд амжилт хүсье нэр ажилтай. Боловсролын салд орж байгаа хөрөнгө оруулагч юм одоо юу гэдгийг маш хүнцэнтэй, маш өр өгөөжтэй байгаад одоо харахад сайхан байна. За баярлалаа.